За үйлс номны 16 дугаар бүлгийн 34 хүртэл бид нар явсан. Тэгэхээр энэ хэсгээр Паул Силаснаар сүнсэнд эзэмдүүлсэн нэг охины сүнсийг сүнснээс чөлөөлөөд тий сүнслэг тэмцэл хийснийхээ дараа тэд хотын гудамжинд одоо жанчуулсан байгаа. Тэгээд ингээд ирэх баригчдад тэд нар яадаг вэ? Одоо баривчлагдаж тэгээд одоо шоронд хоригддаг байгаа. Тэгээд шоронд хоригдсан байж та тэд шоронд бас зүгээр байгаагүй гар хөлн гавлаатай дөнгөлөөтэй атлаад хэд юу хийсэн. Тэд бурханд магтаал хүндэтгэл өргөсөн. Тэгээ шорон дотроос тэд юу болсон? Эзэн цэрүүлэн дуулсан байдаг. За ингээд дуулаа байж л шөндөнд юу боллоо? Газар хөдлөж тээ тэдний гав гинжнүүд нь гар хөлнөөс нь тайлагдсан. Ингээд тэр хоёр яатг лээ. Энэ завшааныг ашигла тэр хоёр орхоор шийддэг үү? Тэгдэггүй тээ. Харин яасан гэхлээр зэрэг шоронгийн хойг тэднийг орхочлоо гэж айгаад арга хэмжээ авахлахын тулд тэр өөрийнхөө амийг хорлох гэдэг. Гэтэл Паул юу гэдэг вэ? Битгий амийг орлоо гэдэг. Бид нэр энд байна. Шоронгийн хонглоос хашгирдаг. За ингээд шоронгийн хойг амьдралдаа байж болох хамгийн одоо үн цэнтэй амьдралынх нь эргэлт болох ёс нэг чухал асуултыг асуусан. Ноёдоо би аврагдахын тулд яах вэ гэж асуусан тийм. Би аврагдахын тулд яах вэ? Тэгэхээр энэ асуултыг өнөөдөр бид өөрсдөөсөө асууж явах хэрэгтэй тий. Та Христ итгэхийн өмнө магадгүй Христээр учиртлаа энэ асуултыг хороо дэлхийгээс асууж явсан байх тий. Харин эзэн Иесусээс бид энэ асуултыг асуухад эзэн минь ээ би аврагдахын тулд юу хийх вэ? Энэ асуултанд бид нэр зөв хариулт олж авсан. Энэ бол бидний эзэн Иесус чи надад итг тэгвэл чи аврагдах болно гэж. Ингээд тэр шоронгийн хойг яадаг вэ? Хойгт Илч Паул чи Есүст итгэ тэгвэл чи аврагдах болно гэж хэлдэг. Тэгээд тэр хоёыг яадаг юм? Тэр хоёыг аврагддаг. Нэг удаа Twitter дээр би нэг хүн ийм асуулт асуусан байсан л да. Юу гэхээр хэрвээ танд энэ дэлхийг дээрээс ерөөсөө явхад хамгийн сүүлийн ганцхан үйлбэр ганцхан минутанд хэлэх бүх дэлхийн хүндрэлтэнд хэлэх юм боломж олдвол та ямар үйлбэр хэлэх вэ гэсэн. Тэгээд энэ асуултын хариулт маш цөөхөн хүмүүс хариулж ин лээ. Яагаад гэвэл нэг бүх дэлхийн хүн төрлөختөнд хүн төрлөختний өмнө та зогсоод ганцхан минутанд хамгийн чухал зүйлийг та хэлэх ёстой. Та ямар өгүүлбэр хэлэх вэ? Миний бол аман дээр байсан. Үргэлж миний цээжинд явдаг энэ өгүүлбэр. Энэ бол Йохан 3:16. Бурхан хүн төрлөختөнд үнэхээр хайртай учраас цорын ганц хүүгээ илгээсэн юм аа. Түүний хүүд итгэх чинь мөхөхгүй харин мөнх амьтай. Бурханы хүү Есүс Христэд итгэв. Би энэ хөлбрийг л би хэлнэ. Хэрвээ надад бүх дэлхийн 7 гарын тэрбум хүний өмнө гараад ганцхан хөлбөр хэлэх ганцхан удаагийн шанс олдвол би ганцхан энэ хөлбрийг л хэлнэ. Амен. Энэ бол бүх хүн төрлөختөнд аврагдахад зайлшгүй хэрэгтэй, зайлшгүй сонсох ёстой хүчин төгөлдөр өнөөдрийн хүртэл хүчин төгөлдөр байгаа амьд эзний ариун сүнсний онгодоор бичигдсэн амьтай ийм үг, ийм хөлбөр байгаа. Тийм учраас та энэ үгэлбэрийг зүрхэн төшө өргөж, тогтоод, цээжилж, бодож явах хэрэгтэй. Амьдралынхаа хамгийн эцсийн мөчөд магадгүй та гэрээслэ бичиж үлдээж магадгүй бах тий. Амьд цэрэн байхдаа үр хойчтой гэрээслэ бичиж тэмдэглэж үлдээе гэвэл та юуг бичиж тэмдэглэж үлдээх вэ? Таны гэрээсэл дотор та хэрвээ итгэвч хүн бол миний хөөгтүүд, миний үр хойч, Бурхны хүү Есүс Христэд чи итгээрэй. Тэгвэл чи мөнх амьтай шүү. Тэгвэл чи эмээтэйгээ, өвөтэйгээ, надтай, аавтай, ээжтэйгээ дараад нь чи бурхны мөнхийн уусаас гарцаа байхгүй уулзах болно гэсэн энэ үгэлбэрийг та гэрээсэлдээ бичиж тэмдэглэж үлдээгээрэй. Яагаад гэвэл энэ бол хамгийн үнцэнтэй хүчин төгөлдөр үнэт өв болж таны үр хойчд үлдэх ийм үнэт өв ба. Амен үү? Яг л энэ үгэлбэрийг Паул шоронгийн хоёгт хэлсэн. Чи Есүс итг тэгвэл чи болон чиний гэрийнхэн ч аврагдах болно. Ингээ шоронгийн хоёг тэднийг дагуулад гэртээ очдөг. Тэгээ хоолдог. Тэгээ зөксгүй шоронгийн хоёг юу хийдэг вэ? Дөнгөж төрөөхн нь амин орлох гэж ай сандарч байсан хүн сая аврагдаад нөгөө шоронгийнхоо хоригдлуудтай хамт хооллоо тэднийг гэртээ дайлаад тэгээ тэдэнд би болон манай гэрийнхэнд усан баталгаа хүртэж өгөөч гэдэг. Ингээ тэд усан баталгаа хүртээснээр тэг шоронгийн хойгийн гэрвэл аврагддаг байна. За энэний дараа юу болсон бэ? Ирх баригчид ирээ шоронгийн хойгтой асуудал юу гэдэг вэ? Арга хэмжээ авсан уу?
Үргэлжлүүлээд хоригдлуудыг шоронд нь хорьсон уу? Та нар яасан бол гэж бодож байна. Хэрэв бид Библийнхаа энэ хэсгийг үргэлжлүүлж унших юм бол яг энэ үйл явдлын дараа юу болсныг бид Библийн дээрээс харж байна. Үүс томны 16-гийн 35-аас. Өглөө болоход тэргүүн захирагчид цагдаа нарыг илгээв. За нөгөө тэргүүн захирагчид өөрсдөө эрэлгүүгээр шорон руу цагдаа нарыг явуулсан байна. Өнөө хүмүүсийг сул гэж хэлүүлжээ. Хоёуг энэ үгсийг Паулд дамжуулж гэн. За хоёуг очиод хэлсэн байна та. Оо ашгүй. Та нарыг захирагчид яасан? Цагдаа явуулаад сул гэж яана гэсэн. За энэ сайхан мэдээ юу? Шоронгийн хоригдлуудын хувьд эрх мэдэлтнүүд тэднийг шоронгоос суллаа гэж хэлж байгаа бол энэ хоригдл хүний хувьд бол сайхан мэдээ тийм үү? Эзний авралын сайн мэдээ түгээгч нарын хувьд тэд эрхчлөөтэй болж байна одоо. Үргэлжлүүлээд тэд цаашаа авралын сайн мэдээнийхээ ажлыг гүйцэтгүүлээд явах бүрэн эрхтэй болж байна гэсэн үг. Гэтэл Паулын хувьд энэ бол муу мэдээ байсан. Яагаад вэ? За бид нар цааш нь сонс. Тэргүүн захирагч нар та нарыг сул гэж хэлүүллээ. Одоо гарч амар тайван явдаа гэхэд харин Паул тэдэнд Ромын иргэд биднийг шүүхгүйгээр тэд олны өмнө жанчиж шоронд хийсэн. Одоо болохоор биднийг нууцаар хөөж байна уу? Үгүй шүү. Тэд өөрсдөө ирж биднийг гаргаг гэв. Цагдаа нар тэргүүн захирагчдад энэ үгсийг илгээхэд Ромын иргэд гэдгийг нь сонсоод тэргүүн захирагч нар айж эхэлсэн баг. За энэ Паул бас нэлээд тийм мөчөөгөө өөхгүй нөхөр байна тийм. Нилээн шартаа, нилээн шазруун ийм нөхөр байна шүү дээ. Та нар нам бидрийг ямар ч шүүхийн тогтоол байхгүйгээр ард олны дунд биднийг жанчид зодож тийм ээ. Бидний нэр хүндийг гутаанд оромжил, бидний эрхэнд халдчихад тэгээд нэг шөнийн зүгээр шоронд гав гинжээр дөнгөж шоронд хорж ирсэн маргааш нь цагдаа явуулангуудаа бидрийг сул гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Та нар бидний нэр хүндэд халдсан. Тэгээд ч бид нар бол Ромын иргэд юм аа гэж хэлсэн. Илч Паул. За Паул яг яах гээд байгаа юм болоо яг энэ хэсэг дээр. Захирагчид айсан байна. Захирагчид өөрөөр хэлэх юм бол шалдаа бууж эхэлж байгаа тийм. Юу болох нь энэ вэ? Ромын иргэдийг бид нар шүүхийн тогтоолгүйгээр шоронд аваачаад хорцсон байна шүү дээ. Иинхүү тед эрцгээж тэднийг таймшруулад за нөгөө захирагч нарын асан өөрсдөө хурч ирээд тэднийг таймшруулсан байна. Уучлаарай бидний буруу байжээ. Та нарыг Ромын иргэн гэдгийг чинь бид нар мэдсэнгүй. Зүгээр нэг тийм ээ евдээчүүд юм байх л гэж бодлоо. Биднийг өршөөгөрөө. Цааш нь дээд газар руу битгий мэдүүлээч гэсэн нь одоо яасан тийм ямар нэгэн байдлаар таймшруулад тэгээд тэд нарыг найр тавин одоо гаргаж явуулсан баг. Тэгээд тэр хоёр шоронгоос гарч Лудия гэж нөгөө Европын анхны Христэд итгэгч нийл ягаан өнгийн майланган даваа худалдаалагч бизнесмен эмэгтэйгэнд гэрт нэрж байгаа. Лудиагийн дэрэд ахトゥу нартайгаа уулзаж урам зориг оруулаад явцгаалаа гэсэн байна. Загсхэр өнөөдрийн сургаалын сэдэв бол ер нь христэгч хүмүүс бид нар хуйлаар олгогдсон, өгөгдсөн эрх хэмжээнийхээ дагуу эрхийнхээ төлөө бид нар тэмцэх ёстой юу, ёсгүй юу? 2-7 хоног бид нар сүнслэг эрх мэдлийн тухай үзсэн тийм. Одоо тэр өнөөдөр бүгдээрээ газар дэлхийд дээр амьдарч байгаа бид нар хуйлаар өгөгдсөн эрх хэмжээгээ бид нар хэрхэн яаж зөв ашиглаж итгэлийн замаар амьдрах вэ? Есүс нэг удаа ингэж хэлсэн байгаа шүү дээ. Дайсна хайрл. Тэ? Нэг гацрыч ялгцсан хүнд нөгөө гацраа тавьж өг гэсэн. Яг энэ үгэлбэрийг бариад Есүсийн сайн мэдээ тараа гавж яхад хүмүүс ирээд игдэг тэ. Аа одоо харъя чиний гацраа алгачих. Тэгээ нөгөө гацраа тавьж өгнө үгүй харъя тэ. Өөрөөр хэлэхэд миний нэр хүндэд халдах гэж штэ. Тийм биз? Төрөөний миний ярьсан тэр өгүүлбэр дээр Twitter дээр бүх дэлхийн хүндрэлтэнд чи нэг л өгүүлбэр хэлээ гэвэл юу гэж хэлэх вэ гэхлээр би Яохан 3:16-ыг бичээ тавьсан чинь хариу талд нэг хүн ийм ретвит над руу явуулж байна. Бурхан хүндрэлтэнд үнэхээр хайртай учраас цорын ганц хүүгээ илгээсэн. Түүний хүүд итгэгч нь мөнх амьтай. Энэ өгүүлбэрийн хариунд нэг хүн юу гэсэн хариу явуулсан гэхлээр Бурхны эхнэр дахиад жирэмслэхгүй юм уу гэсэн асуулт асууж байгаа. За энэ асуулт бол одоо сошиал дээр улаан цай хэрэс итгэгчдийг өөрөөр хэлэх юм бол намайг утаанд оромлгож байгаа байхгүй юу? Түүнээс биш бидний итгэл үнэмшлийг үнэн сэтгэлээсээ сонирхож асуугаагүй зүгээр ёжилсан, давхуурхсан, илэг барьсан ийм одоо асуулт тавьж байгаа байхгүй юу? Хэрэв би монхог нэг юм байсан бол энэ асуултанд би хариулаад маргаан үсгээд ингээ цааш нь явчих байсан баг. Харин энэ үед би тэгээгүй. Тэгэхээр энд би яагаад
Монхог биш алхам хийсэн гэж өөрийгөө үзэж байгаа гэхлээр зарим үед хэрэг сэтгэгч бид нарыг Есүсийн сайн мэдээд яриад явж хахад бидний нэр хүндийг гутаах гэж зориудаар хүмүүс мөшхөн говьсан асуулт асуудаг. Зориудаар бидний олны дунд ичгвтер байдалд оруулахын тулд ямар нэгэн байдлаар тийм ээ ийм реакц бид нар дээр ирдэг. Тэгвэл таныг би мэрэгэн байхасаа гэж хүсэж байна. Үнэхээр тэр хүн эзний сайн мэдээг зүр сэтгэлээр үнэн голоосоо сонирхож итгэлийн замыг сонирхож байна уу? Эсвэл тэр хүн зүгээр л нэг доог дохуу, зүгээр л нэг үнгүү хямдхан тийм хэрүүл маргаан болох гэж байна уу гэдгийг бид нар ялгаж таних мэдэх учиртай. Өөрөөр хэлбэл таны нэр хүндийг гутаах гэж таны эрхэнд халдах гэж оролж байгаа бол та үнийг няцаах хэрэгтэй. Яг Паул шиг. Энэ бол байх ёстой зүйл гэсэн. Түүхэнд за би хоёр өнгөрсөн болон яг одоо болж байгаа хоёр үйл явдлын жишээг энд бэлдсэн байна. За энд юу болсон гэхлээр Роза Парк гэж нэр эмэгтэй 1913 онд төрсэн хүн байна. За энэ хүн бол 1955 онд одоо Монткомери хотод, тийм Албамагийн Монткомери хотын нэгэн сүмийн одоо итгэгч ердийн нэг ойдлчин ийм одоо эмэгтэй байсан байна. Тэгээ энэ хүн ясан 12 сарын 1-ний өдөр 1955 оны 12 сарын 1-ний өдөр энэ хүн автобуснд явж орсон. Албамагийн тийм ээ Монткомери хотын нэгэн автобуснд суусан. За тухайн үед 1955 онд хэрвээ автобуснд дотор хүн дүүрсэн байх юм бол хар арьс хүмүүс, цагаан арьс хүмүүс санал тавьж өг, суудал тавьж өг гэх юм хуультай байсан ба. Гэтэл энэ эмэгтэй энэ хуулийг дагаагүй. Юу гэсэн бэ? Сундал дээрээ суусан хэвээр байсан. Автобусны жолооч нэмэгтэй цагдаа дуудаж хүчээр буулгасан байдаг. Яагаад? Чи хууль зөрчлөө. Чи цагаан арьснуудад санал тавьж өгсөнгөө гэдэг асуудал үүсгэсэн. Үүнийхэн төлөө энэ эмэгтэй шоронд хоригдсан. Шоронд хоригдхад нь пастор нь сүмийнхэн итгэгч эгэл жирийн нэгэн эмэгтэйгийн эрхийн төлөө очдог. Энэ хүн бол пастор хэн байсан гэхээр Мартин Лютер Кинг Жуниор байсан байхгүй. Ингээд арьс өнгөний үзлийн эсрэг тэмцэл өрнөж эхэлсэн байдаг. Энэ эмэгтэйгийн өдрийг одоо жил болгоны 12 сарын 1-ний өдөр Роза Паркын өдөр гэж тэмдэглэдэг. Зарим мужуудад энэ эмэгтэйгийн төрсөн 2 сарын 4-ныг Роза Паркын өдөр болгож тэмдэглэдэг. Та нар мэдэх одоо энэ Капитолийн толгод дээр байдаг бөмбөр оройтой байшин ба штэ. Тийм ээ Конгрессийн ордон. Конгрессийн ордон яг тэр бөмбөр оройны дотор талд National одоо үндэсний Америкийн түүхэнд болон хүн төрөлхтний түүхэнд гайхалтай гавья байгуулсан хүмүүсийн хөшөө байдаг байхгүй энэ дотор. Эрх чөлөөний дугуун гэж нэрлэгдсэн энэ дотор хөшөөнүүд байдаг. Энэ олон хөшөөнүүд дотор одоо Армстронг нөгөө саран дээр гарсан Армстронг тэгэл одоо хин хин чүлээдтэй алдартай хүмүүсийн хөшөө. Энэ дотор зөвхөн ганцхан хар арьст эмэгтэй хүний хөшөө байдаг. Бас ганцхан сууж байгаа хүний хөшөө байдаг. Энэ бол Роза Паркрийн хөшөө байхгүй. Энэ эмэгтэйгийн хөшөө. Өөрөөр хэлбэл итгэгч нэгэн өөрийнхөө эрхийн төлөө хууль ёсны дагуу өөрийнхөө эрхийн төлөө тэмцэнэ гэдэг бол ийм гайхалтай үр дүнд хүрж болох нь байна хэвчээ нараа. Бид нар хэрэгс итгэдэг хүн гэдгийг гэхээр бид нар дуугаа, номоо, тийм ээ хитрхи даруухан тийм ээ бид нар энийг бид нар ялгаж салгаж ойлгох ёстой юм аа маань. Бид нар яг Илч Паул шиг байх ёстой юу? Тийм байх ёстой. Энэ би нэг зүйлийг онцлон хэлээ. Илч Паул Ромын иргэн байсан. Ромын иргэн хүн байсан. Тэр Ромын иргэн гэдэг энэ эрх дарахыг, энэ эрх мэдлийг Христийн авралын сайн мэдээний төлөө тултал нь ашиглахаар шийдсэн ба. Гэтэл тэр өөрөө цэвэр цусны Бенаминовгийн еврей хүн байсан. Израиль хүн байсан. Гэвч тэр Ромын иргэн болцсон байсан. Тухайн үед Ромын иргэн гэдэг бол өнөөдгийн хамгийн хүчирхэг дэлхий дээр байгаа хүчирхэг гүрний одоо пасторд иргэншил бол одоо энэ дэлхий дээр Их Британий иргэншил гэж ярьдаг тийм ээ. Их Британи, Канада, Америк гэж ярьдаг тийм үү. Тэгвэл тухайн үеийн хамгийн хүчирхэг улс гүрэн нь Ромын эзэнт гүрэн байж. Ромын эзэнт гүрний иргэн гэдэг бол иргэний эрхийг хуулиар дасан зогсоо хуулиар шийддэг ийм хуультай байж. Хуульгүйгээр хуулийн шүүхийн шийдвэр тогтоол гарахгүйгээр Ромын иргэний эрхэнд халдаж болдоггүй байсан байна. Ромын иргэн тухайн Ромын засаглал доторх хаант улсын
бүх газар эрх чөлөөтэй хурж болдог байсан байна. Паспорттай гэсэн үг шүү дээ. Яг энэ эрхийг Илж Паул ашигласан ба. Тэгвэл өнөөдөр би танд хэлье. Та Монгол улсын иргэн. Тэ? Та Монгол улсын иргэн гэдэг нь та Монгол улсын паспортоор дэлхийн хэдэн улсад визгүй зорчих хэрэгтэй вэ? Энэ эрхээ бид нар эзний авралын сайн мэдээний төлөө ашиглаж болох уу? Амен. Та Америкийн иргэн. Та Америкийн Америкт амьдран суух хууль ёсны ногоон карттай Америкийн бүр иргэншил авлаа гэж бодъё. Зарим хүмүүс ярьдаг, "Оо, улсаасаа урвж байгаа те. Одоо Америкийн иргэн болчлоо, баруунд гарчлаа, харийн хүн болчлоо" гэж ярьдаг. Би пастор хүнийхээ хувьд, номлогч хүнийхээ хувьд тийм ээ, Америкийн иргэн байхыг би өрөөсөө буруутгадаггүй. Яагаад байж болохгүй гэж. Өнөөдөр сүмийн гишүүд итгэгчэд грин карттай хууль ёсны дагуу амьдрах ёстой, амьдрах ёстой. Бүр иргэнэнч байх боломжтой. Хэрв та чадвал, хэр бидэнд нөхцөл боломж нь байвал. Тэгвэл энэ бүгдийг бид юуны төлөө ашиглах вэ? Бид эзний авралын сайн мэдээний төлөө энэ эрхийг бид нар эдлэх учиртай. Та наатай санал нэг байна уу? Yes. Тэгвэл аливаа нэгэн иргэншил, аливаа нэгэн улс орны одоо хууль тогтоомжийг бид нар дагаж мөрдөх учиртай. Библиэд хэлсэн байдаг тийм ээ. Ромын юмыг Ромд, Бурхны юмыг Бурханд, тийм ээ. Энэ зоосон дээр хиний зураг вэ? Сезарийн зураг байгаа бол та нар Ромын харьяалал байгаа бол та Ромд датвраа төлөөрэй гэж Есүс хэлсэн. Есүс өөрөө датвраа төлдөг штэ. Тэгдэг биз? Бид нар тэрийг Библиэс харж байна. Тэгвэл бид нар Монгол улсын энэ нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа бол бид Монгол улсынхаа хууль тогтоомжийн дагуу бид улсад датвраа төлөөд хууль ёсны дагуу эрхээ эдлээд дөрмөө мөрдөөд амьдрна. Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгэр дээр та амьдарч байгаа бол энэ улсын хууль тогтоомжийн дагуу та эрхээ эдлэж датвраа төлж та бидний бүрдүүлсэн датвар, бидний аюулгүй байдал, үр хөвгүүдийн маань сургууль соёл, бидний амьдрах орчин нөхцөл бүх зүйлд энэ датвар зарцуулагдж байгаа. Зөвхөн Arlington County гэдэгт л датвар бүрдүүлэгчдийн одоо төсвийн мөнгөөр нэг хүүхэд жилийн 25-аас 30 мянган долларын одоо ерөнхий боловсролыг эзэмших боломжтой болж байгаа. Тэгвэл та Америкийн нэгдсэн улсад Arlington County-д хоёр хүүхдэд илгээж байгаа бол та яах вэ? Улсын татвар төлөгчдийн мөнгнөөс та жил 50 мянган доллар тийм ээ зөвхөн хүүхдийнхээ боловсрол зарцуулж байгаа гэсэн үг байхгүй авж байгаа гэсэн. Тэр утгаараа бид нар датгалзах юмгүйгээр бид нар татвараа төлж амжирах учиртай. Харин би нэг зүйлийг хэлэхэд аливаа улсын хууль тогтоомж хэрвээ бурхны хүслийн эсрэг байвал хэр библийн дагуу бус зүйлийг танаас шаардаж байвал харин үүнийг бид нар биелүүлэхгүй байж болно. Яагад гэвэл бид газар дэлхийн хуулиас илүү дээгүүр хэрхэн мэдл бүхий бурхны хуулинд бурхны үгэнд бид нар захирагдаж амьдарж байгаа хүмүүс аамен. За хоёр дахь зураг Хатун Таш гэж нэр эмэгтэй байна. Энэ бол Их Британь эмэгтэй байгаа. За энэ эмэгтэй Европ хүн байна тийм ээ. За энэ хүн юу хэлсэн бэ гэхээр зэрэг Оксфордын их сургуулийн одоо их сургууль боловсрол эзэмшсэн ийм эмэгтэй юм байна. Тэгэхээр энэ эмэгтэй одоо итгэлээ өмгөөлөх тал дээр маш олон акцуд явуулж байгаа өнөөдөр. За ингээд Их Британд гадаа гудамжинд авралын сайн мэдээг тунхагладаг. За ялангуяа мусллим шашинтай лалын одоо шашинт хүмүүст та нарын энэ итгэл үнэмшил бол буруу юм а гэдгийг нь ухуулж өгч байгаа юм ихтэй. Зарим талаараа христ итгэгчид энэ юм ихтэй хит радикал гэж үзэж байгаа. Тийм учраас энэ юм ихтэй христийн нэр хүндийг зарим талаар буруу сурталчилж байна гэж үзэж байгаа. Гэтэл ихэнх христ итгэгч энэ нэмэгтэйгийн хийж байгаа үйлдэл бол зөв юм а гэж үзэж байгаа. Яагаад гэвэл аливаа мод үр жимсээрээ танигддаг. Энэ нэмэгтэйгийн хийж байгаа үйлчлэлийн үр жимсээр өөрөө шилсэн ба. 100-100 лалын шашинтнууд өнөөдөр христийн сайн мэдээнд итгэж ирж байна. Миний хийж байгаа ажлаас болж. Гадаа гудамжинд маш зоригтойгоор христ итгэлийг өмгөөлдөг. Залын шашин, муслим шашин бол буруу юм а гэдгийг энэ эмэгтэй маш олон фактуудаар баталж байгаа. Үүнээсээ болоод халдлага дөрцсөн. 2-3 удаа халдлага дөрцсөн. Цагдаагийн газар хоригдсон. Тэгээ цагдаагийн газар хоригдчоор энэ эмэгтэй өөрийнхөө эрхийн төлөө дуугарсан байдаг. Юу гэхлээр зэрэг цагдаа нар миний биед лалын шинтнүүд халдж байхад тийм ээ. Над руу халдж байхад цагдаа нар юу ч хийсэнгүй гэж. Миний төрлөх хот болох Их Британд өнөөдөр та нар боддоо
Би жинхэнэ ихтгэл өнөмсдгийг тунхагэлж байхад цагдаа нар шашны мөргөлдөөн гарчих үедээ гээд намайг хамгаалсангүй гэж. Тэгээ жилийн өмнө цагдаа хоригдсан цагдаагийн газар баригдсан. Тэгээ бүтэн жилийн нэмэгтээ яасан зэрэг албан ёсны хуулийн өмгөөллийн байгууллагад хандсан. Энэ байгууллага нь Христ итгэлт өмгөөллийн байгууллага байсан. За ингээд энэ өмгөөллийн байгууллага энэ нэмэгтээгийн эрхийн төлөө ажиллагаа явуулсан. Стратеги өмгөөлөл хийсэн. Ингээд стратеги өмгөөлөл хийж явсаар байгаад дөнгөж саяхан сарын өмнө Их Британийн засгийн газраас хотын цагдаагийн газар буруу зүйл хийснийгээ ухаарч энэ нэмэгтээгээс уучлалт гуйсан байна. Тэгээ зүгээр уучлахгүйгээр зогсохгүй 100,000 фунт стерлингийн одоо нөхөн төлбөрийг энэ нэмэгтээд олгосон байна. Энэ нэмэгтээ тэр 100,000 одоо фунт стерлинг нөгөө өмгөөллийн байгууллагад өгсөн байна. Таньдулсан ба штэ. Яагаад вэ? Өөрөө хэлсэн. Яг надтай адилхан эрхэн зөрчигдсөн эзний авралын сайн мэдээний төлөө цогтой тэмцэгч нарын эрхийг хамгаалахад энэ байгууллагад би хандулж байна гэж. Тэгэхээр христэгч хүмүүс бид нар эрхийнхээ төлөө бид нар зогсдог, дуурдаг, тэмцдэг мэрэгэн ухаантай байх ёстой. Христ итгэл гэдэг нь зүгээр дууга, номоо хүлцэнгүй байдал биш шүү. Харин ч дуурах эр зориг, мэрэгэн ухаан, мэдлэг, боловсрал юм аа. Та надтай санал нэг байна уу? Тэгвэл бүгдээрээ дараагийн библийн эшлэгийг хараад өнөөдрийнхөө сургаалыг өндөрлөө. Илч Паул бол зоригтой, боловсралтой бас эрхээ эдэлж чаддаг ийм хүн байсан байна. Тиймээс та нар мэрэгэн босчууд шиг биш, мэрэгэн хүмүүсийн ёсоор хэрхэн алхаж буйгаа хянаж бай. Өдөр хоног цөвүүн тул цагийг үнэл. Тиймээс бүү мунхаг бай, харин эзний хүсэл юу болохыг ухаараа гэж хэлсэн байна. Амен. Таны эрх зөрчигдөж гэнэ үү? Гэр бүлийн хүрээнд, найз нөхдийн дунд, сошиал медиа дээр амьдарч байгаа газар оронд тань хэрэг эрхчэн зөрчигдөж байгаа, хэрэг хүчрхийлэлд өртөж байгаа, тийм ээ? Хэрэг хуулиар олгосон эрхээ эдлэж чадахгүй байгаа бол бид мэрэгжлийн байгууллагуудад нь хандах учиртай. Бурхны хүсэл энийг шаарддаг бөгөөд энийг хүсдэг. Харин Библиэлд нэг заавар байдаг юу гэхээр зэрэг Христ итгэгч ахын дүүс нар сүм чуулган дотор хэрвээ ямар нэгэн байдлаар маргаан үсгүүл гэж байгаа. Энэ маргааныг дэлхийн шүүхийн өмнө бүү аваачаарай. Христийн нэр утаагдахгүй гэж загсан байдаг. Тийм учраас Христ итгэгч сүм чуулганд хамтдаа явж байгаа итгэгч гишүүдийн дунд хэрвээ ямар нэгэн хэрүүл маргаан эд хөрөнгөний гэж байдаг юм уу те зөрчил янз бүрийн хөрөнгө оруулалтын ч байдаг юм асуудал үүссэн тохиолдолд дэлхийн шүүхийн өмнө очихын өмнө эхлээд чуулган дотроо итгэлийн гэр бүлийн дундаа шийтгэж гэж ирмэлзээрэ чармаагаараа Христийн нэр гутаагдах вэ. Чуулган дотор бид эрхээ эдлэж сурах хэрэгтэй. Зарим тохиолдолд чуулган дотор эрхийгтэн зөрчих тохиолдлууд байдаг шүү. Чуулганы эндэр дээрээс номлогч нар сүнслэг манипуляц хийдэг. Библийг буруу тайлбарладаг. Библийн дагуу ингэж явна, библийн дагуу тэгнэ. Энд энэ эндрийг энэ номлын эрх мэдлийг буруугаар ашиглах тохиолдлууд байдаг. Өөрийнхөө хүсэл зорилгыг гүйцэтгүүлэхийн тулд сүмийнхаа итгэж гүшүүдийн дунд яадаг вэ? Буруу байдлаар манипуляц хийж. Үүний эсрэг бид нар зогсдог байх ёстой. Хэрвээ чуулганы пастор, хэрвээ чуулганы эндэр дээрээс библийг буруу байдлаар тайлбарлаж, буруу байдлаар сүнслэг манипуляц хийх хийхийг оролдож хийхийг завдж байгаа бол хэлэх хэрэгтэй. Чуулганы удирдлагуудад, эрх мэдлүүдэд пасторт өөртөө ч гэсэн хэлдэг байх ёстой. Бид мэрэгэн байх ёстой шүү хатунараа. Үүнийг би шаардаж байна. Үүнийг би хүсэж байна. Мөн би өөрөө ч гэсэн дээ, тэ пастор хүний хувьд хэрвээ чуулган дотор итгэлийн одоо библийг бариад христтгэлийн тийм ээ одоо байдлаар гэдэг юм уу юу гэв. Миний эрхэнд халдах гэж оролж бол би хэлнэ. Уучлаарай энэ бол миний эрхийн асуудал аа. Би бас эрхтэй тий? Хитрхийн миний эрхэнд та алдаж байгаа юм шүү. Нэг удаа Монголд байхад нэг архичин нөхөр сүмийн үүдэнд ирчихэд архины мөнгө нэгсэн. Нилийн халамж арих өнөртүүлсэн. Тэгээ үүдний сүмийн үүдний нөгөө угтагч нар дандаа
дүүнэр байсан л да, залуу дүүнэр байсан. Нөгөө хэд маань яаж чадахгүй ингээд нөгөө архичны хүний чинь урд ингээд бөмбөгнөд ингээд цаашаа бай гэж болдгоо, нааш нь оруулчих болдгоо чиг атсан шалаанд орчиж байгаа байхгүй юу? Нөгөө дайсныхаа нэг гацрыг алах, нөгөө гацраа тавьж өгөх хэрэгтэй ч болох гээд байгаа юм шиг тий. Тэгээ би гараад очисон. Нөгөө хүн чинь өөдөө сагсарж өгч байна. Танаа мосан Есүсийн өгөөмөр бай гэж заадаг үедтэй ганц архины мөнгө өчхөн зэр нь юу нь болохгүй байгаа. Тэгэхээр би цагдаа дутцсан. Та ингэж болохгүй ээ. Энд чинь албан байгууллага, албан газар. Энд та хэрвээ орж ирэхийг хүсэж байгаа бол ирүүл болчиход орж ирээ. Тэгээ та мөнгө шаардаж байна гэдэг чинь таянд байгаа хэдэн дүүнэрийг маань та дарамтлаж байна. Тэ? Энэ бидний эрхийг та зөрчиж байна гэсэн. Хуулиар олгогдсон эрхийнхээ дагуу би цагдаадуудаа таныг ирүүлжүүлэхэд үгүй. Яг гэвэл та нийгмийн хэв журмыг зөрчиж байгаа учраас. Тэгсэн чинь нөгөө хүн чинь айгаа яваад гэсэн. Аа за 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 энэ дэмий юм байна. Эднэрээр оролдоод хэрэггүй юм байна. Тэгэхээр бид нэр ухаалаг бөгөөд мэрэгэн байх учиртай байх нэ. Хуулиар олгогдсон эрхээ бид нар эдэлж сурах хэрэгтэй байх нэ. Эрхээ гэхдээ хитрүүлж болохгүй байх нь шүү дээ, тэ. За үүнийг би та нарт зааллаа. Тэгэхээр энийг зааснараа би Библийг буруу тайлбарлаж гинүү. Ха? Дайсан итгэхэд ирээд нэг гацраа чи алгачлаа, нөгөө гацраа тавьж өгөх ёстой байх нь уу? Эсвэл бид нар хуулиар эрхээ эдлэнэ гэж зогсож явах ёстой байх нь уу? Есүсийн хэлж байгаа тэр өгүүлбэр бол арай өөр утгатай байгаа шүү, заа ёо. Энийг бид нар дараагийн сургаал дээр тайлбарлаж өгөх болно. За ингээд анхаарал тавьсан бол баярлаа. Өнөөдрийн номдол бүгээр өндөрлөө. Амен.